Өчү чү чү чү. Ойлголоо арай. Дотоо. Яа. Антаа хөөе, баларсан. Удахгүй, удахгүй а. Баларсан. Яава. Манийх нөгөө харьцаад байгаа охин биш үү? За. Мань бүр аймар сайн болчихжээ. Юу чи 2 жил харьцаж байгаа юм шүү дээ. Тийм. Тэгээд мантай нууцаар ярих. Хоолойг чинь сонсомоор. Хөөрхөн шүү дээ. А? Хоолойг чинь сонсож үзмээр. За, тэгээд. Мань нууцаар Тэгээ яриач. Өдөө өдөө зүгээр ярьчихаач. Одоо өмнө нь нэг залгасан байхгүй, хоёулаа хоорондоо ярья гэд. Тэгээ би ингээд аваад байна уу гэдгийг сонсоод мань баг. Яа. Мэдэхгүй, байхгүй. Үгүй, зүгээр л яриач дээ маягтай юм. Тэгээ өнөөдөр хамгийн гол нь над руу залгана гэдэг байгаа байхгүй юу? Хэрвээ ингээд өнөөдөр чи надтай утсаар ярихгүй бол харьцаа болино гэсэн. Яагаад гэвэл чи ингээд хүний зургаар ингээд ашиглаж надтай харьцсан юм уу? Гайш донтон монтон гэд одоо гур залгацсан. Би зүгээр яриа. Аваа яриа л та. Байна уу? Өө, сайн уу. Өө, би харин юу яагаад нөгөө жим хийж дуусчаал одоо нэг бизнес бизнесхний уулзалт муулзалт тий, машин тэрэг мэрэг нааш чашаа. Мэд очиод юу өчигдөр юм юм цэвэрлээд тах чи. Ой, нэг хэдэн дүүнрээ загнаал тий. Ах та кофе латте. Тий. Үнэтэй американо, за. За, яваарай. За та сонсъё л тоо. Хүү, чи бас тийм юм дуртай юм уу? Хүүх юм хөөрхөн. Ямар гоё юм чи. А? Хоёул яг адилхан сонирхолтой юм биш үү? За. Өө, би чамтай яг орж байгаа тухтай ярья. А? Би ямар гоё дуулд юм бэ? А? Би яг ийм төрлийн дуунд аймар дуртай. Чи ахиад нэг дуу дуулаад өгөөч. Мань уу? Гарч энэ дүү орж ирээд аа. Би тэгэхдээ боддог юм а. Залуу хүн эхлээд өөртөө хайртай байх хэрэгтэй байхгүй юу? Гол нь би өөрийгөө хайрлаж ич дараа нь чамайг хайрлана ш, тийм үстэй. Юу гэж? Дүү ороод ирлээ. За. Нар сарын унтуулан сэрээд сан сатайд чи намайг. Яагаад дуулаад байгаа юм? Яагаад дуулаад байгаа юм бэ? Аа, чам таалагдав. Б5 шүү, Б5. Байна уу? Утас нь дууссан уу? Дуурсан. Арайгүй юм уу? Арайгүй. Үгүй, тэгээ надад хэлээч, юу гэж солиод юм шиг барайс. Ана мань. Одоо байна уу? Өө, би харин 0 орчоод чамайг санаа л байж. Өө, тодоо. За, чи таслаа. Үгүй, би таслахгүй, чи таслаа л даа. Йоо. За. Үгүй, би юу гэж чамаас түрүүлж таслах юм бэ? Чи тас. Чи яагаад юм? Наа чи ариук чи Ариукагийн дуудахыг сайн тасалчлаа шүү дээ. Тэгээ ариук байхаар яа. дээ. Тэнэг дээр чи хардаад байгаа юм уу? Үгүй, би чамд найрж байгаа юм байгаа шүү дээ. Тэгээд Үгүй, энэ чинь чамайг намаа гэж бодож байгаа шүү дээ. Хөөе, би чамд нэг юм чи Ариука одоо чамд өгч байгаа. Чамд бүр дурлаад өгч байгаа. Үгүй, чи юунд дурлаад байгаа юм бэ наа чи? Нэрэм. Үгүй, би чиний өмнөөс нэрэд байна шүү дээ. Нэрэм. Нэрээ. Үй, мань нэг юм асууя. Чи яаж энэ нэгж мэгж чи ингээд дуусахгүй дата мата чи ингээ гоё гацхгүй байгаад байгаа. Тэрийг мань дээр хэлчихдэг. Ерөөс мань бол бас л бараг 24 цагийн 25-нд ярьж штэ. Ондоо штэ. Мань ондоогийн хэрэглэгч штэ. Юу гэсэн үг юм, тийм тусдаа хүн юм уу? Үгүй, би ондоогийн хэрэглэгч байхгүй анда. Ондоо үүрэн Аа, за. Тийм. Анда шинээр ондоо нөгөө нэг шинэ ийм багц гаргасан байхгүй юу? Аа, за. 30 хоногийн. За. 30 мянган төгрөг заяа. Бүтэн сарын багц нь 30 мянга. Тэрэнд нь юу юу орж байгаа гэж. Бүх сүлжээнд үнэгүй яриа. Хязгааргүй мессеж чинь. Хязгааргүй дата ашигла. Хурд мурд чинь унахгүй. Өдрийн мянган төгрөг, 30 хоногийн 30 мянган төгрөг. Одоо бусад өрн телефоны операторууд ингэдэж штэ андаа. Одоо чи ингээд нэг 4 гигабайт ч юм уу 3 хоногийн дата авлаа тийм үү? Тэнгууд эхний өдрөө 4 гигабайтаа ашиглаад ингээ YouTube YouTube үзээд дуусчаад байдаг. Тэнгууд цаана ингээ хугацаа нь үлдчихэд шүү дээ хоног нь. Тэгсэн хурд нь удаашрдаг шүү дээ. Ондоо тийм асуудал гарахгүй. Чамд 3 хоног гэсэн бол 3 хоног, 15 хоног гэсэн бол 15 хоног яг нэг хурдаараа үйлчилнэ гэсэн үг. Харин тэгээд лээ мань мэдсэн байхгүй. Тэгвэл юу хийчих л даа чи мань нар чамд ингэж тусалж байгаа юм чи мань дээр нэг ондоогийн дугаар аваад өгч. Ондоо цэг мн рүү ороод авчих юм да сайтнаас нь. Аа. Бүгд байгаа. Тэгэл мянган төгрөгөөрөө энэ хэрэглээг аваад болоо юу. Өдрийн мянган төгрөг, 30 хоногийн 30 мянган. Зүгээр зүгээр арвигүй чамд өгч байгаа шүү. Та хоёрыгоо л болгочихгоо л тий. За. За амжилт хүсье. Баярлалаа. Сонин юм. Эвдэрч гэж баймаар юм да. Байна. Юу чам руу нисээд л очно шүү дээ. Би өөр пуужин юм ааши. Пуужин тодоо гэд. Тодоо. Яасан бэ? Мань нэг юм гайхаад байгаа юм. За. Чи Ариукатай 14 хоног ярьсан шүү дээ. Тий. Мань луу нархиж нэг ч залгасангүй. Тийм үү? Тий. Манай энэ яриад яваад байгаа шүү дээ. Ариукатай. Аа? Би энэ яриад байна. Ариукатай. Тий. Нөө мань ондоогийн дугаар авсан. Тэгээ чиний утас хэрэггүй мань өөрөө яриад яваад байгаа шүү дээ. За айлцал. Чи яава? Зайлаа. Яава? Чи намайг тэрийн болгон охидуудтай харьцдаггүй мэднэ үсттэй. Үгүй тэгээд 2 жил би хүн хөтлөө ингэж бичиж араас нь явж исэн охин чи. Андаа Ариукагийн надад хар даа. Надад тэр хүмүүжилтэй надад бичдэг юмнууд нь надад ярьдаг юмнууд нь аймар таалагддаг. Би надад ч гэсэн таалагдсан шүү дээ. Тэгээд яасан юм? Явж явж Ариука огт явах хөтэ. Зайлаа зайл. Йоо чи юм хөгийн гөлөг байхгүй. Чи гөлөг өөй. Гөлгөө гөлөг гөлөг чи гөлөг шүү дээ чи. Чи намайг яг ингэж боддог байхгүй. Би тэгэхэд найзынхаа төлөө би араа би тэр харьцдаг сайхан охидуудаа би хоошоо тавиад яриа өстэй. Одоо Ариука чи ирж байгаа мэдөө. Уулзах гээд. Тий уулзаач тий чи. За би харин ёстой уулзна. За. Сайн уу? Сайн уу? Аа. Нааш харж. Энэ нөгөө нэг юу Васко. Тэгээд ер нь та хоёрыг ингэж л уулзуулахгүй бол та хоёр хэзээ ч учраа олохгүй юм байна. Тэгээд би явлаа. За ёо. Андаас. За чи. За тэгээд юм яриарай та. Байна уу? А би юу Васкогийн найз юм байгаа маа. Би чамд хэдэн юм хэлэх хэрэгтэй болчиход. За энэ манай Васкогийн дуртай дуу заяа. Дараа нь та хоёр уулзахаар энэ дуу гоё зүг сонсоорой за. Би ер нь бол боддог байхгүй. Васкотой ямар азтай хүн суух болоо тий. Хоолыг бол аймар хийнэ шүү дээ.